Дефакто дэлхий 10. Бахрейний хаант улс. Суд бас од шүүрсэн түүх. Энэхүү нэвтрүүлгээрээ бид та бүхэндээ Бахрейн хаант улс, түүний газар зүй, эдийн засаг ба хүн ам зүйн онцлог харьцангуй богино хугацаанд хэрхэн өсрөнгөө хөгжсөн болон Монгол улстай хамтран ажиллах боломжуудын талаар танилцуулах болно. Нэг газар зүй, эдийн засаг засаглал. Бахрейний хаант улс нь Арабын буланд орших жижигхэн боловч стратегийн чухал байршилтай улс. 33 арлаас бүрддэг 787 км² газар нутагтай буюу манай Орхон аймагт тэнцвэ. Нийт хүн ам нь 1.5 сая, түүний 55% нь гадаадын иргэд, ихэнх нь Индийг, Пакистанаас ирсэн байна. Булангийн Сингапур гэж бас нэрлэгддэг Бахрейн нь нээлттэй эдийн засаг, бизнес эрхлэх таатай орчноороо алдартай. Газар нутгийн талбайд Сингапуртай бас ойролцоо хоёулаа дэлхийн санхүү худалдааны том төвүүд. Харин эдийн засгийн хувьд дотоодын нийт бүтээгдэхүүн Сингапураас 10 дахин бага буюу 50 орчим тэрбум Америк доллар, нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 3 дахин бага буюу 28,000 Америк доллар. Бахрейн ажиллах хүч гадаадаас татдаг. Гадаадын ажилчдын эзлэх хувь нь Сингапураас өндөр. Бахрейний эдийн засаг төрөлцсөн ба газрын тос байгалийн эдийн засгийн 18% бүрдүүлдэг нь хөрш орнуудтайгаа харьцуулахад бага. Санхүүгийн үйлчилгээ эдийн засгийн 17%-ийг эзэлдэг. Исламын банк хөрөнгө оруулалтаар булангийн бүсийн гол төв. Аж үйлдвэрлэл 14%-ийг эзэлдэг. Хөнгөн цагааны үйлдвэрлэлээр дэлхийн зах зээлийн 11%-ийг хангадаг. Аялал жуулчлал худалдаа өндөр хөгжсөн, жилд 11 сая гаруй жуулчин хүлээж авдаг. Бахрейн уугуул болон гадаадын иргэдийн хувьд ялгаатай бодлого хэрэгжүүлдэг. Үүний нэг нь нийтийн орон сууцны хөтөлбөр буюу 40 гаруй мянган орон сууц барьж иргэддээ үнэгүй оруулсан. Гадаадын иргэд зах зээлийн үнээр орон сууц, байр түрээсэлж амьдардаг. Бахрейний иргэдэд эрүүл мэнд боловсролын үйлчилгээ үнэгүй, хүнс түлшний татаастай, тухайн бүс нутгийн хамгийн хөгжингүй халамжийн тогтолцоотой орн юм а. Бахрейн үндсэн хуульд хаант засаглалтай парламент нь үндэсний ассамблей гэж нэртэй. Тэр нь 2 танхимтай. Зөвлөдөх танхим нь Шура зөвлөд гэдэг Shura Council. 40 гишүүнтэй тэднийг хаан шууд томилдог. Төлөөлөгчдийн танхим нь хууль, төсөв батлах, засгийн газрын үйл ажиллагааг хянах эрхтэй. Зөвлөхүүдийн танхим нь хууль тогтоох үйл явцад оролцсон. Мөн засгийн газрын санал болгосон хуулиудыг хянах, зөвлөгөө өгөх үүрэгтэй. Гүйцэтгэх эрх мэдлийг хаан Хамад бин Иса аль-Халифа болон түүний томилсон угсаа залгамжлагын хаан хүү бөгөөд ерөнхий сайд Салман бин Хамад аль-Халифа удирдан явуулдаг. Ерөнхий сайд нь засгийн газрыг бүрдүүлж сайд нараа томилдог. Харин шүүх засаглал нь бол Исламын шариатын хууль болон иргэний хуульд хосолдог тогтолцоотой. Шүүхийн дээд зөвлөл нь Supreme Judicial Council. Тэн шүүх засаглалыг удирдах хараат бус байдлыг хангах үүрэгтэй. Ерөнхий шүүх Civil Court иргэний болон эрүүгийн хэрэгүүдийг шийдвэрлэдэг. Исламын шүүхээр Sharia Court гэр бүлийн болон шашны хэрэгүүдийг шийддэг. 2. Бахрейний хөгжлийн онцлог. Эртээр үеэс Бахрейн нь Арабын булангийн худалдааны төв, цэрэг стратегийн чухал бомбт байжээ. 13 дугаар зууны сүүл үед монголчуудын байгуулсан Илхант улс нь Хормузын вант улс, түүний харьяанд байсан Бахрейнийг захирч байжээ. Энэ тухай Калат Аль-Бахрейн цайзын музейд баримтжуулжээ. Бахрейн Перс энтхийг Арабын худалдаачдын дамжин өнгөрөхцөг мөн суд олборлолтоороо дэлхийд алдартай байжээ. Бахрейн 110 жилийн турш 1861-ээс 1971 онд Их Британий протекторат хамгаалалтад байсан. 1932 оноос газрын тос олборлож эхэлснээр Арабын булангийн анхны газрын тос олборлогч улс болсон.
Гэхдээ нөөц нь хязгаарлагдмал тул банк санхүү, аялал жуулчлал үйлдвэрлэлээ хөгжүүлж эдийн засгаа төрөлжүүлсэн байна. Бахрейний стратегийн байрлал 50 сая хүн амтай Арабын зах зээлд хялбар нэвтрэх боломж үүд хаалгана болжээ. Идүүгээ компанийн татвар байхгүй, бизнесийн зардал бага, ойрхон орнуудын хамгийн нээлттэй эдийн засгийн эрх чөлөөгөөрөө бүс нутагтаа тэргүүлдэг. Бахрейний хаант улсад хөрөнгө оруулалт татах, хөрөнгө оруулалтын орчин нөхцөлийг сайжруулах санаачлагыг хариуцдаг төрийн агентлаг нь эдийн засгийн хөгжлийн зөвлөл Economic Development Board Сингапур улсаас хуулан авсан бүтэц. 2005 онд олон улсын хөрөнгө оруулалтын парк байгуулсан бөгөөд идүүгээ тийм 7 паркт нийт 114 төв дэмцэн корпорац 5200 ажилчид ажиллаж байна. Нийт 2 тэрбум долларын хөрөнгө татсны 80% нь гадаадаас 20% нь экспортод зориулсан дотоодын компани төслүүдээс бүрдүүлжээ. Эдгээр аж үйлдвэрийн паркууд булангийн орнууд дотроо хамгийн хямд түрээс буюу метр квадратын дунджаар $2.66 ажээ. Түрээсийн хугацаа нь 25 жил бас сунгаж болно. Харин бүгдэд бүтцэн өмнө хийгдсэн үйлдвэрлэл явуулахад бэлэн 2000-аас 9600 метр квадрат талбайнаас бас сонгон метр квадратыг нь сарын 6.6 Америк доллараар түрээсэлж болно. Зөвхөн 10% нөөттэй өөр ямар ч татваргүй юм байна. Бахрейн эдийн засаг улс төрийн холбоо болох булангийн хамтын ажиллагааны зөвлөлийн GCC үүсгэн байгуулагч гишүүн. Энэ зөвлөл нь Саудын Арабын нэгдсэн Эмират, Кувейт, Оман, Катар, Бахрейн гэсэн 6 улсаас бүрддэг. GCC-гийн орнууд нь нэгэн ижил шашин соёлын нэгт холбоотой. Бахрейн бусад улсаас ялгаатай шашин шүтэх эрх чөлөө олон ургалж нийгмийн бодлогоор онцлогтой. Энэхүү уламжлал ба нээлттэй бодлогын тэнцвэртэй байдал нь Бахрейнийг бүс нутгийн хамгийн доктортой бизнес эрхлэлд таатай улс болгож байна. Мөн Бахрейн идүүгээ бүс нутгийн цахим эдийн засаг болон финтекийн зангилаа улс болохоор хичээж байна. 3. Бахрейн Монголын хамтын ажиллагаа. Монгол улс Бахрейний хаант улстай 1998 онд дипломат харилцаа тогтоосон бөгөөд газар зүйн хувьд алс хол оршдогч эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжүүлэх боломж нээлттэй байна. Юуны өмнө газрын доорх баялаг ашиглан газрын дээрх баялаг бүтээж эдийн засгаа уул уурхайгаас бусад салбар төрөлжүүлж чадсан Бахрейний туршлагаас бид суралцах боломжтой. Ялангуяа газрын тосны орлогоос баялагын сан байгуулж эдийн засгаа банк, санхүү, технологи, аялал жуулчлал, аж үйлдвэрийн чиглэлд ухаалгаар хөгжүүлж чадсныг судалж суралцах болох юм а. Уул уурхай ашигт малтмал түүний дотор геологийн хайгуул, эрчим хүч болон түүний дотор сэргээгдэх эрчим хүч, хөдөө аж ахуй, түүний дотор махны экспортын чиглэлээр ажиллах бодиттой боломж гарч байна. Монгол халаал аргаар бэлдсэн олон улсын баталгаажуулсан гэрчлэгээтэй маха булангийн орнуудад экспортлж эхэлсэн нь тодорхой хэмжээнд Арабын зах зээлд танигдж, үнэлэгдэж эхэлжээ. Энэ ажлыг Монгол улсаас Бахрейний хаант улсыг Кувейт улсаас хавсран судаг элчин сайдын яам санаачлан хэрэгжүүлж байна. Монгол улсаас ноолуу, арьсан эдэл, тодорхой ашигт малтмал, хүнсний бүтээгдэхүүн, түүний дотор хоньны махыг сэврэн экспортлох, Бахрейнаас санхүү, технологи, нефтийн бүтээгдэхүүн авах, хөрөнгө оруулалт татах боломж бүрдэж байна. Худалдаа өргөжих хандлагатай нэмээд жуулчны урсгал ихсвэл хоёр улсын хооронд шууд нислэг үлдэх тухай яриа хэлэлцээ явж эхэлжээ. Одоогийн байдлаар хоёр улсын дипломат албан паспорт эзэмшигчдийг визийн шаардлагаас чөлөөлөх талаар бас ярилцж байна. Хамтын ажиллагааны эдгээр боломжийг оновчтой ашиглах, дээр дурдсан салбаруудад хөрөнгө оруулалт татах чиглэлээр Монгол улсын шадар сайд тогиндын дорж ханд Бахрейний хаант улсад 2025 оны 2 дугаар сарын сүүлчээр айлчлагта холбогдох байгууллагуудтай уулзаж ярилцлаа. Монгол улсын шадар сайд тогиндын дорж ханд Бахрейн хаант улсын шадар сайд Шейх Халид бин Абдулла Аль Халифа
нар уулзахдаа Монгол улсад эрчим хүч, уул уурхай, хөдөө аж ахуйн салбарт хөрөнгө оруулах боломж өгв. Аялал жуулчлал, соёлын салбарын хамтын ажиллагаа, Бахрейний хаант улсын амны орон сууц хөгжүүлсэн менежмент, гадаадын хөрөнгө оруулалт татах сайхан туршлагын нэвтрүүлэх талаар хэлэлцэв. Шадар сайд орчхонд Бахрейний хан хүү эрчим хүч байгалийн нөөцийн дээд хорооны дарга үндэсний аюулгүй байдлын зөвлөгөө хааны харуулын хүчний командлагч Шейх Насер бин Хамад аль-Халифатай уулзалт хийж хамтын ажиллагааг боломжит салбаруудад тэр дундаа эрчим хүчний салбарт хөгжүүлэх талаар ярилцаж энэ зам болох Монголын эдийн засгийн чуулганд оролцохыг хүргэв. Мөн Монгол улсад газрын тос, байгалийн хий, эрдэс баялагын хайгуул, олборлолтын чиглэлд хамтран ажиллах талаар Бахрейн, Арабын нэгдсэн Эмираттай хамтарсан 3 талын санамж өвшигт гарын үсэг зурв. Та бүхэндээ ийхүү хөгжлийн од шүүрсэн Бахрейний хаант улсын тухай, мөн энэ улстай Монгол улс хэрхэн хамтран ажиллаж болох тухай товч танилцуулахад ийм байна. Таны мэдлэгт нэмэр болсон гэж найдаж байна. Баярлалаа.